Зөвшөөрч та бүхэнд өдрийн мэнд төргий. Дэлхийн мэдээ хөтөлбөрийн шин дугаар эхэлж байна. Өнөөдөр ярих зарим сэдвийн товч агуулгатай эхлээд танилцсан уу? Америк нэгдсэн улсын хууль зүйн яам Дэлхийн таван том банкийг нийт 5.7 тэрбум доллараар торгох шийдвэр гаргасан байна. За эдгээр банкнууд яагаад торгуул хүлээж шийтгэхт болсон бэ гэхээр валют арилжааны зах зээл дээр хоорондоо өгсөн хувилдаж валютын ханшийг тогтоодог байсан бахан тогтогдсон байна. За Дэлхийн ЮНЕСКОгийн Дэлхийн өвийн санд бүртгэгдсэн Сирийн Пальмира нэртэй эртний хотын төөр байдаг. За энэ хотыг исламын улсын босгочд эзлээд эртний дурсгалуудыг сүйтгэх өндөр эрсдэлтэй болсон гэж олон улсын хэв мэдээлэл хэрэгсэл мэллээ. За ер нь исламын энэ бүлэглэлүүд яагаад эртний дурсгалт болон шашны эд зүйлсийг устгадаг вэ? Энэ талаар ямар тайлбар байна гэдэг та бүхэндээ сонирхуулна. 2011 оны 5-р сарын 2-нд Америк нэгдсэн улсын армийн тусгаа хүчин Аль-Каида бүлэглэлийн толгойлогч Осама бин Ладныг Пакистаны нутаг дэвсгэрт оргож байхад нь устгасан гэдэг үзэгч та бүхэн мэдэх бах. За тэгвэл яг тэр ажиллагааны үеэр Осама бин Ладны гэрээс урааж авсан эд зүйлсийг олон нийтэд танилцуулсан байна. За тухайлбал Осама бин Ладн ямар ном уншдаг байсан талаарх мэдээллийг та бүхэнд өргөнө. За 2013 оноос хойш Их Британь, Америк нэгдсэн улс, Швейцар болон Азийн хэд хэдэн улс орны засгийн газар мөрдөн шалгах агентлагууд Дэлхийн том банкнуудтай холбоотой нэгэн лоурийн хэргийг шалгаж байгаа юм аа. За өнгөрсөн хугацаанд ч гэсэн энэ банкнуудын нэр бол тодорхой болсон. За тухайлбал Америкийн JP Morgan, Barclays Их Британий, за City Group, RBS, UBS нэртэй Дэлхийн санхүүгийн зах зээл гэж үзэх юм бол энэ зах зээл дээр ноёрхдаг юм том авраг банкнууд. За эдгээр банкнуудыг ямар үндслээр шалгах болсон бэ гэхээр одоо Forex trade гэж нэрлэдэг. Манайд бол Forex гэдэг нэр. Энэ Forex гэдэг нь гадаад валютын арилжаа гэсэн үг. За өөрөөр хэлбэл эдгээр том банкны одоо валют арилжаа эрхэлдэг ажилтнууд нь хоорондоо үгсэн хуулдаж Дэлхийн зах зээл дээрх валютын ханшийг тогтоо хуулдааны журмаар тогтоодог байсан байна гэдэг нь тодорхой болсон байна. За энэ цаг хугацааны үед бол 2007-оос 2012 оны хоорондох 5 жилийн дотор эдгээр банкнууд их хэмжээний мөнгийг одоо ингэж лоурийн аргаар олсон байна гэсэн юм дүгнэлт хийсэн байна. За энэ дүрс бичлэг тарж байна. Америкийн нэгдсэн улсын хууль зүйн яамны тэргүүн буюу Америкийн нэгдсэн улсын ерөнхий прокурор Лорета Линч Америкийн нэгдсэн улсын засгийн газрын зүгээс эдгээр 5 банкийг нийт 5.7 тэрбум долларыг торхон зүйтэй гэсэн шийдвэрээ хэдхэн цагийн өмнө танилцуулсан байна. За энэ нэр толбогдсон банкнуудын зүгээс ч гэсэн манай ажилтнууд иймэрхүү лоурийн үйл ажиллагаа явуулж байсан гэдгээ хүлэн зөвшөөрч торгуулаа төлнө гэдгийг бол мэдгдсэн байна. За мэдээж 5.7 тэрбум доллар гэдэг бол эдгээр том банкнуудын хувьд бол тийм ч том асуудал биш ээ. За хөрөнгийн зах зээл дээр үйл ажиллагаа явуулдаг ажиглах шинжээчд хэлж байгаагаар харин ч энэс илүү том торгуул тавих ёстой байсан. Эдгээр банкнуудын хувилдааны улмаас санхүүгийн зах зээл ямар их хохирол учруулсан, хэрэглэгчид ямар хэмжээний мөнгө алдсан гэдгийг бол тооцоолох юм бол аймшигтөө дүн гарна гэж бол хэлж байна. За гэхдээ 2007-оос 12 оны хооронд Дэлхийн зах зээл дээр өдөрт 5.3 тэрлион буюу их 80 долларыг арилжаанд ордог юм байна. За энэ би одоо энэ чиглэлээр их одоо судлаад үзлээ л дээ. За голдуу өмнө ийм санхүүгийн лоурт оролцож байсан хүмүүс өөрсдөө ер нь санхүүгийн мэрэгчлэтнүүд яаж валютын зах зээлээс лоур хийдэг вэ гэдгээр чиглэлээр анхаарал маягийнуд биччихсэн байдаг юм байна. За Дэлхийн том том телевизүүд Bloomberg, Reuters агентлагууд ч гэсэн вебсайтн дээрээ санхүүгийн лоур гэдэг чинь иймэрхүү юм байдаг юм аа гэж иймэрхүү мэдээлэл тавьсан байна. За энгийнээр тайлбарлая. Ган баяр гэдэг нөхөр 8 шарга зах дээрээс очоод 1000 доллар худалдаж авчээ. За нэг бүрийг нь 1900 төгрөгөөр. За үүнийгээ 7 хоногийн дараа ч юм уу валютын одоо эрэлт нэмэгдэх үед би 1900 худалдаж авсан бол 1950 төгрөгөөр зараад за тэр 1000 долларынхаа ашигыг хийж байна. За энэ бол энгийн үзэгдэл, зах зээл дээр байж болох хэвийн үзэгдэл. За гэхдээ олон сая за мөр олон тэрбумаар яригдчих жоо ийм арилжааны үед яах вэ? Мэдээж ийм их мөнгийг долларыг цүнхэнд ч юм уу машинд очиад хоорондоо бийт хэлбэр солилцох юмш боломж учраас иймэрхүү арилжааг интернетээр буюу
цахим системээр хийдэг юм байна. За дэлхийн хэмжээнд 5.3 тэрлион долларыг өдөртөө бие биедээ арилжиж худалдаждаг юм бол зөвхөн Их Британи улсад 2.5 тэрлион буюу бараг 40% нь арилж нь явагддаг юм байна. За тэгвэл эдгээр таван банкны тэр арилжаа эрхэлдэг хүмүүс нь хоорондоо өгсөн хуваалцаад нэг интернет нэг групп бүлэг маягийн бий болгоцсон юм байна. За тэр нэг сонир нэртэй одоо Bandits Club гэж байна. Одоо дээрэмчдийн клуб. За картел гэж байна. За энэ зах зээлд хяналтаа тогтоосон хүмүүс гэсэн үг. За мафи нэрт янз бүрийн бүлэглэлүүд ийм өрөө үүсгэсэн байна. За тэр өрөөнд дотор энэ таван хүн нийлж онлайн байжгаад за одоо энэ өнөөдрийн ханшиг тогтоохоос өмнө тогтоосны дараа 10 тэрбум доллар их ч юм уу гамбайрын компани худалдаж авах гэж байна. Тийм учраас бид нэр одоо зах зээл дээр хоорондоо өгсөн хувилдаж валютын ханшиг өсгөөд улмаар өөрсдийнхөө хямд үнээр худалдаж авсан доллараараа тэр хүмүүст өндөр үнэтээр зарьяал гэсэн иймэрхүү тохиролцоо хийх гэж үзээч. За мэдээч хэрэг зах зээл дээр долларын ханш, еврогийн ханш ямар байхыг худалдаж авах чинь хоорондын харилцаа. Өөрөөр хэлбэл эрэл нийлэлтөд шилтгаална. 1000 доллар худалдаж авах хэрэгцээ бол түүнд нь тохирсон 1000 долларыг шилжүүлнэ. За тэгвэл энэ зах зээл дээр яадаг вэ гэхээр мэдээж цөөн тооны долларыг бол жирийн валют солих цэгээс очиод авчин. За тэгвэл хэдэн тэрбум доллар яах вэ гэхээр банкар дамжуулж авах ёстой. За тэр банкнд нь валют арилжаа эрхэлдэг тэр хүмүүст хандах ёстой. За үүгээр тэр хүмүүс тэр захиалгыг үрдчилж мэдчихээд дэлхийн зах зээл дээрээс 1900 одоо төгрөгөөр их хэмжээний доллар бодлож яваад тэрийг нь 1950 болсон хойно нөгөө хэрэглэгчтэй худалдаждаг л гэсэн. За иймэрхүү маягийн өөр явдсан юм байна гэсэн юм тайлбарууд өгөл хийгээд байгаа юм байна. Тэгэхээр энэ валютын зах зээл дээр өдрийн тухайн өдрийн ханшиг тогтоохдаг цаг нь Лондонгийн цагаар өдөөс хойш 4 цагт. За өөрөөр хэлбэл 15 цаг 59 минут 30 секунтээс 14 цаг 30 секунд хүртлэх тэр 1 минутын дотор хийсэн арилжааны ингээд голч одоо дундаж ханшаар тухайн өдрийн ханшийг бол тогтоодаг юм байна. Тэгэхээр тэр энэ 60 секунд багтаад эдгээр таван банкны энэ ажилтнууд хувилдагчид дэлхийн зах зээл дээр энэ долларын ханшийг зохиомлоор өсгөх замаар ашиг олдог байсан мөн эсвэл зохиомлоор бууруулах замаар хохирол учруулах замаар өөрсдөө ашиг бий болгодог байна байсан байна гэсэн ийм өрдөн байцаалтын дүгнэлт гарсан байна. За Америк нэгдсэн улсын ерөнхий прокурор Лоретта Линч Америк нэгдсэн улсын хууль зүйн яам мөрдөн шалгахын валютын комиссийн зүгээс албан ёсоор эдгээр таван банкийг буруутгаж байна гэдгийг бол мэдгдсэн байна. Тэгэхээр санхүүгийн зах зээл дээр арилжаа хийдэг хүмүүс бол энэ талаар илүү дэлгэрэнгүй маш ойлгомжтой ярих баг. За гэхдээ хэдэн сая хэдэн тэрбум долллараар яригдж байгаа ийм их мөнгөний асуудал төр бол яг харахгүй ийм зохион байгуулалттай лөврийн үйл ажиллагаа явагддаг юм байна гэдгийг бол нэгэнт олж тогтоогод байна. За ер нь яг энэ шууган дэгдсэнээс хойш олон улсын байгууллагууд ялангуяа их хорийн бүлгийн удирдгчид нар за энэ банкны ажилтнуудад хариуцлага тооцоод өнгөрч болохгүй. За энэ 4 цагт өдөөс хойш 4 цагт Лондонгийн цагаар ханш тогтоодог энэ үег 1 минут уу 60 секундын дотор биш харин 1-5 минутын дотор арилжаа хийгддэг байдлаар зохицуулъя гэж бол зохицуулсан юм байна. За улмаар энэ 1-5 минут буюу удаан хугацаанд байгаа явагдаж байгаа учраас энэ хоорондоо өгсөн хуваалцаж ийм лөв хийх тийм боломж олохгүй л гэдэг утнаас иймэрхүү цагийн хязгаарлалт бол хийсэн гэдэг нь хэлхэн зүйтэй баха. За би өөрийн нэвтрүүлгээр удахгүй энэ санхүүгийн салбарт ялангуяа энэ форексийн болон хөрөнгийн бирж арилжаанд оролцдог хүмүүсийг өрж та бүхэнд яг энэ лөөр нь одоо ямар үндсэн дээр ямар арга хэлбэрээр хийгддэг юм бэ гэдгийг бол та бүхэндээ танилцуулна гэж бодож байна. За ямар ч үсэн дэлхийн санхүүгийн зах зээлд ноёрхдаг ийм авраг банкнуудыг нийт 5.7 тэрбум долларын торгох шийдвэр гаргасан байна. За дараагийн мэдээг танилцуулъя. Сирийн нутаг дэвсгэрт орших Палмира нэртэй эртний хотын төр бий. За энэ хотод нь хүн оршин суудгүй. За гэхдээ энэ Ромын эзэнт гүрний үед ойрхон орондын нутаг дэвсгэрт баригдсан эртний дурсгалтай том барилгууд, барилгын том босоо багнууд үүд юм байна. За нэгдсэн үндэсний байгууллагын соёлын байгууллагын ЮНЕСКОгоос энэ Палмира хотыг дэлхийн соёлын өвийн санд бүртгэсэн. Өөрөөр хэлбэл эртний дурсгалтай энэ зүйлсийг одоо ч гэсэн бидний нүдийг баясгаж байгаа учраас энэ өв сан гэдэг утгаар нь хамгаалах ёстой гэж шийдвэр гаргасан байдаг юм. За тэгвэл энэ хотыг нь исламын улсын босогчид эзлэх нь бараг тодорхой болчихсон байна. За хотын зүүн хэсэгт байрлаж ирсэн исламын улсын босогчид энэ хотод байрлаж ирсэн Сирийн ирхэл Башар аль Асадын зэргүүдийг ялаад
энэ хотод хяналтаа тогтоочихсон. За тун удахгүй энэ Роми эзэнт гүрэн талбаатай энэ эртний дурсгалуудыг эрдэлт сүйтгэх мар тодорхой боллоо гэж бол олон ус юм хил мэдээлэл хэрэгслүүдээр мэдээлж байна. За яг хуу автомашинаар үс зөөгөөд явчих боломжтой жижиг хэмжээний хөшөө баримлуудыг нь зөөчихсэн юм байна. За хамгаалах цогцолгоор. За харин тэр том барилгын төр уусан баган зэргийг бол зөөвөл ямарч боломж учраас эдгээрийг устгах нь барууд тодорхой болсон гэж ярьж байна. За өмнө нь өнгөрсөн хавар Иракийн Хатра Нимрут нэртэй мөн эртний дурсгалтай хотуудыг исламын улсын босгочд бульдозерөөр устгасан бэлбэлсэн. За мөн музейд орж баримлуудыг том лантуугаар цохиж устгаж байгааг та бүхэн харж үзсэн баг. Тэгэхээр яагаад ер нь исламын улс бүлэглэл эдгээр эртний дурсгалыг устгаад байгаа юм бэ? Энэ тетэнд ямар гай болсон юм бэ гэж судлаад үзсэн чинь эдгээр бүлэглэлүүдийн үл нь исламын шашны шариа хууль, исламын шашнаас өөр шашныг исламын шашинд шүтэх ёсгүй. Өөрөөр бол исламын шашинтнууд оршин суудаг нутаг дэвсгэртээр эртний Ромын, Христийн ч юм уу боддын шашны дурсгал байх ёсгүй гэж үздэг юм байна. Тэгэхээр түүхэндээ бол энэ их олон удаа бас иймэрхүү зөв сүлт бол хийж исэн юм байна. 2001 оны 3 дугаар сард Афганистаны Бамиан мужидх Буддагийн хоёр том өшөөг Талибаны босгочд дэлбэлж устгасан. За үүнийгээ дэлбэлж устгаж байгаа дүрс бичлэг интернэтэд цацаж исламын шашинтнуудыг өөр буруу номд уриалж үсэн буддын шашны хоёр дурсгалыг бид устгаж шариа хуульд зүнч Мухаммадд маш сайн ийм үйл хийж чадлаа, ариун үйл хийж чадлаа гэж мэдгэдэж байна. За энэ юутай холбоотой вэхээр исламын шашинтнууд оршин суудаг энэ Афганистаны улс нутаг дэвсгэрт 6 дугаар зууны үед баригдсан юм исламын буддын шашны хөшөө байх ёсгүй л гэж үздэг юм байна. За гэхдээ исламын янз бүрийн зүтгэлтнүүд исламын шашин судлаачдын хооронд бас их маргаан байдаг юм байна. Ер нь исламын шашинд эртнээсээ энэ аль харин шашныг эсэргүүцэх тухай, харин шашны дурсгалуудыг устгах сөнөх тухай ийм зүйл зал байдаг юм уу гэж бол мэдгийм. За гэхдээ яг Коран судрт нь бол иймэрхүү зүйл бол ер нь байдгүй гэж зарим шашин судлаач нь бол тайлбарлалт юм. За яг хуу харин шашинны зүгээс эзлэн төрөмгийнсэн тохиолдолд ариун дайм уу жихад дэгдэж болно гэсэн утгаа болохтой юм байдаг гэж яриад байгаа. За гэхдээ зарим нь бол ярьж байна. Исламын шашин орчин үеийн одоо нөхцөл шаардлагад тохируулаад өөрчлөгдсөн. За одоо тэр эртний одоо судруудыг маш харгас хэлбрээр тайлбарладаг энэ зүйл бол байхгүй болсон. Өөрөөр хэлбэл исламын шашинтай ус оронд ч гэсэн христийн ч юм уу, еврейн ч юм уу, буддын ч юм уу шашинтнуудын хөшөө дурсгал байхыг хүлцэн твчиж болно. Энэ бол айхтар шашинд занл хийсэн зүйл биш ээ гэж тайлбарладаг болсон гэж үлж байна. За гэхдээ исламын улс энэ Боко Харам, Талибан зэрэг энэ бүлэглэлүүдийн хувьд бол өөр шашны дурсгал байх ёсгүй. Энэ бидний буюу исламын шашинтнуудын оюун санаа бохирдуулна гэсэн утгаараа тайлбарладаг гэж юм хэлж болох юм байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. 2001 оны 9-р сарын 11-ний халдлагыг зохион байгуулсан гол буруутнаар нь Америкийн нэгдсэн улсын засгийн газар тухайн үеийн ерөнхийлөгч Жорж Буш Аль-Каида бүлэглэлийг үндэслэгч, толгойлогч Осама бин Ладныг нэрлэж өссөн. За улмаар 10 жилийн турш олон улсад идэвхтэй эрм сурвалжсан үндсэн дээр 2011 оны 5-р сарын 2-нд буюу 9-р сарын 11-ний халдлагаас хойш бараг 10 жилийн дараа Пакистаны Абботабад хотын цэргийн сургуулийн ойролцоо амьдэрч байхад нь Осама бин Ладныг устгасан. За яг хөө тэр ажиллагааны талаар янз бүрийн маргаантай мэдээлэл байдаг юм аа. За тухайн үед Обамагийн засгийн газар манай тэнгисийн зэргийн хүчний далайн хавнууд буюу тусгай ангийнхан Пакистаны засгийн газарт мэдэгдэлгүйгээр шөнө дөлөөр хоёр нисдэг тэрэгтэй байшингийн дээвэр дээр буугаад за улмаар өрөөнд дотор нь Осама бин Ладныг буудаж хороосон. За бид тухайн улсын засгийн газарт мэдэгдэлгүйгээр нууцаар ажиллагаа явуулсан учраас маш эрсдэлтэй байсан. Үнэхээр ир зэр гаргасан гэх мэтэр мэдэгдэжсэн. За гэхдээ ерэн сурвалжлах сэтгүүл зүүн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг зарим сэтгүүлчид бол үүнийг үл ирс нцаасан. Энэ юу гэхээр Осама бин Ладны Пакистаны Абботабад хотод орогнож байсан гэдэг пакистанчууд өөрсдөө мэддэг байсан. За ялангуяа түүнийг Сауди Араб болон Арабын баячуудын зүгээс Осама бин Ладныг амьдрах зардлыг нь дааж байсан. За гэтэл Америкийн нэгдсэн улсын тагнуулын байгууллагууд Пакистаны тагнуулын байгууллагуудтай холбоотой ажиллаж байсны үндсэн дээр энэ Осама бин Ладен Абботабад хотод орногж байгааг мэдчихсэн учраас пакистанчууд одоо ичхийн эрхэнд я харахгүй одоо бин Ладныг устгахыг зөвшөөрсөн гэж янз бүрийн баримтуудыг үл илгэж байсан. За гэхдээ энэ тусгай ажиллагаа нэгэнт яваад өнгөрчихсөн. Осама бин Ладен яг мөн байсан гэдгийг
Осама бин Ладны ослогдсон байсан ихчтэйхэн Динкагийн шинжилгээг нь тулгаад мөн байсныг тогтоосон гэж бол тухайн үед бол мэдэгдэжсэн. За тэгвэл Осама бин Ладен Абу-Дабад хотод амьдарч явах үедээ ер нь юу хэрэглэж байсан юм бэ гэдэг эд зүйлсийг нь өчигдөр олон нийтэд танилцуулсан байна. За энд нь бол эхнэртэй бичсэн юм видео загталмагийн зүйл байна. За тэр загталтаа эхнэртэй маш хайртай өнгөрсөн хугацаанд ийм хүнд хэцүү үед нь надад сэтгэлээсээ тусалж байсан баярлаа гэх мэтээр бичсэн байна. За мөн исламын босгочд янз бүрийн халдлага үүлдэх тухай оо зааварчилгаанууд байсан байна. За мөн хэд хэдэн байлдааны зорилготой видео тоглоомуд байсан байна. За хамгийн гол нь энд Осамагийн номын санг хурааж авсан юм байна. За энд бол нэг бичигдэм л үгүй цаасан дээр хэвлчихсэн цөөн тоноо юм. За ихэнх ном нь Осамагийн компьютер дотор юм дижитал буюу компьютерийн хэлбэрээр бол байсан байна. За энэ ном дотор бол нилээд ийм алтартай зохиолууд байна. Жишээ нь манай монгол хэлээр орчуулагдсан Джон Перкинс гэгч одоо сэтгүүлч зохиолчийн эдийн засгийн хитмен буюу эдийн засгийн алуурчны өчил нэртэй ном байсан байна. За Америкийн алтартай философч, за Америкийн улс төр философ, янз бүрийн төрийн бодлогын талаар их маргаантай их алтартай зохиол өгсөн Ноум Чомски нэртэй алтартай философчийн ном байсан байна. За Франц, Их Британь, Америкийн нэгдсэн улсын алтартай зохиолч нарын голдуу улс төр эдийн засаг санхүүгийн чиглэлээр биччихсэн ийм номнуудыг англи хэл дээр нь бол олсон гэдэг нь мэдрэгдсэн байна. Тэгэхээр Осама бин Ладен, за энэ Абубакр аль-Багдадийн нэртэй энэ бүлгэлийн толгойлогч нар зүгээр нэг автомат буу барьчихсан гудамжины зэрлэгүүд бишээ. Үнэхээр өндөр мэдлэгтэй. За тухайн үйл ажиллагаа явуулах гэж байгаа улс орныхаа талаар мэдээллийг бол маш сайн авдгаа гэдэг нь бол энэ зүйлийг бол нотлон харуулж байна гэж хэлж болно. За Осама бин Ладны энэ номын санд нь маргаа 100 гаруй одоо ном байсан гэдэг нь бол хэлж байна. За тэр номнуудынх нь нэрийг нь хүртэл BBC-ийн телевизийн вэбсайтын дээр биччихсэн байлээ. Үзэгч та бүхэн ороод харах юм бол бас нилээд алдартай зарим нь их олон сая хоёр хэвлэгдэж алдарсч байсан ийм номнуудаа гэдгийг бол хэлхэн зүйтэй байна. За мөн Францын улс төр зэрэг армийн бүт зохион байгуулалттай холбоотой ч гэсэн янз бүрийн баримтуудыг судалж байснаас үзэхэд Америкийн нэгдсэн улсаас гадна Францд ч гэсэн террорист халдлага үүлдэхээр бэлтгэж байсан байж болцгүй гэсэн ийм дүгнэлтүүдийг бол хийсэн байна. За дашин дуртагд Америкийн нэгдсэн улсын төрийн департамент эдгээр мэдээллүүдийг олон нийтэд дэлгэх нь энэ Осама бин Ладны устгасан тусгай ажиллагаатай холбоотой олон нийтийн дундх янз бүрийн маргаан бэтгэлцээнд цэг тавих зорилгоор иймэрхүү мэдээллийг ил болгосон гэдгийг аль бисүр тайлбарсан байна. За дараагийн мэдээллийг танилцуулъя. Сүүлийн хэдэн хоног Умард Солонгосыг цөмийн пуужинтай болсон байж магадгүй тухай мэдээлэл цацагдж байна. За гэхдээ энэ Америкийн нэгдсэн улс, Хятад, Оросын холбооны улс, Франц, Их Британь зэрэг дэлхийн тэргүүлэгч том гүрнүүдийн байдаг тийм том бөмбөг бол биш. За Умард Солонгосын засгийн газрын албан тушаасны хэлснээр бол манай шинжилгээ ухаан технологи бол өндөр түвшинд хөгжсөний үр дүнд бид цөмийн бөмбөгийг маш жижиг хэмжээгээр боловсруулж чаддаг болсон. Өөрөөр хэлбэл баллистик буучингийн урд толгойд нь суурилуулах боломжтой өчүүхэн жижиг хэмжээний ийм цөмийн бөмбөгтэй болсон. За энэ бөмбөгөр бол маш их хэмжээний хохирол учруулах боломжтой гих мэтээр бол мэдгдсэн байна. За энэ яг их суруулж нь тодорхойгүй. Гэхдээ BBC, CNN телевиз дээр тавьсныг үзэхэд бол бас ч тийм ор үндэслэхүү мэдээлэл бол биш бах. За энэ өнгөрсөн жил Хятадын засгийн газар Умард Солонгос аль хэдийн 20 ширхэг цөмийн пуужинтай хошуутай болчихсон. 2020 он гэхэд бол бараг 100 хүртэл хэмжээний цөмийн хошуутай болно гэсэн мэдээлэл бол цацж байсан. Яагаад хятадууд цацсан бэ? Хятад бол уг нь олон улсын тавцанд Умард Солонгосын өмгөөлөн хамгаалдаг дэмждэг гол улсууд. Гэтэл яагаад заавал Умард Солонгосын цөмийн хөтөлбөрийн талаар ийм дэлгэрэнгүй маш тодорхой тоо агуулсан 20 цөмийн буужин гэдэг мэдээллийг бол тавьсан бэ гэдэг бас шинжээчд бол хэлээд байгаа. Тэгэхээр Хятадын хувьд ч гэсэн ялангуяа шийдвэрлэлийн цэцгэлийн хувьд ч гэсэн Умард Солонгосын цөмийн санаархал энэ төрөмгийн бодлогод бас санаа зовниж бухимдаж байгааг харуулсан гэж үзээд байгаа. За гэхдээ Америкийн нэгдсэн улс Умард Солонгосын тагнуулын байгууллагуудын хувьд бол Умард Солонгос ийм олон цөмийн буужинтай болсон байх ямар ч үнэлэл байхгүй. Цөмийн хөтөлбөр нь ийм өндөр түвшинд хүрээгүй гэж бол мэдгэж байгаа юм байлээ. За гэхдээ Умард Солонгосын баллистик буужингийн хүчин чадлыг бол олон улсад нэгэн түлэн зөвшөөрдөг болчихсон байна. За би та бүхэндээ нэг товчхон мэдээлэл танилцуулъя. За Умард Солонгосын нийслэл Пекиний хотоос Сөүл буюу Умард Солонгосын нийслэл хүртэл 195 км.
За Японы нийслэл Токио хүртэл 1284 км. За Америкийн нэгдсэн улсын Аляска хүртэл 5920 км зайтай. Тэгэхээр одоогийн байдлаар Умард Солонгосын Нодонг нэртэй пуужин 1000 км тусгалтай. За 1000 км гэдэг нь Сөүл рүү цохилт өгөх боломжтой гэсэн үг. За Мусуда нэртэй пуужин 4000 км тусгалтай. За энэ пуужингаар бол Токио руу цохилт өгөхөд шаархахад бол их хэмжээний хохирол учруулах боломжтой гэж үзэх юм байна. Техникийн үндслэлийн хувьд. За Тепото нэртэй тэв алгасагч том пуужин бий. 6000 орчим км тусгалтай гэж үздэг. За хэрвээ энэ 6000 км-ээр яг 6000 м-ээр туулаад очиж цохилт өгөх юм бол Америк нэгдсэн улсын Аляска мужид очиод пуужингийн цохилт өгөх юм боломжтой л гэж үздэг. За хэрвээ яг энэ Умард Солонгосын засгийн газрын тавьсан мэдээлэл үнэн бол тэр энэ Тапетон буужингийнхаа хошуунд нь жижиг цөмийн бага уурын жижиг цөмийн буужин байрлуулод Америк нэгдсэн улсын Аляск руу харвлаа гэхэд их хэмжээний хохирол учруулах боломжтой л гэж үл шинжээш болсон иймэрхүү таамаг л дэвшүүлсэн байна. За гэхдээ Америк нэгдсэн улс Умард Солонгосын засгийн газрын зүгээс бол Умардын энэ буужингийн хөтөлбөр энэ цөмийн буужингийн хөтөлбөр нь тийм өндөр төвшөнд хүрэх болоогүй. 2020 цаашлаад 2050 хүртэл хугацаа шаардлагатай гих мэтээр бол тайлбарлсан байна. За өөр нэг тайлбараар энэ юу гэхээр Ким Чен У саяхан буюу өнгөрсөн 4-р сард Батлан хамгаалалтын сайд цаацсан байж магадгүй. За мөн саяхан нэгдсэн үндэстний байгууллагын ерөнхий нарийн бичгэн дарга Бангимун Умард Солонгосын одоо хамтарсан Кисон аж үйлдвэрийн цогцлбөрт ажиллахч байсан. Энэ ажлыг нь Ким Чен өөрөө цуцлсан. Ямар нэгэн хамсалтаар ямар нэгэн тайлбар тавиу гэж байгаа. Ямар үндэстээр цуцлах болсон. Тэгэхээр энэ бүхнээс үзэхэд Батлан хамгаалалтын сайд цаазалж ийн гэдэг бол Батлан хамгаалалтын сайд нь өөрийнх нь эсрэг ямар нэгэн үйл ажиллагаа явуулсан байж магадгүй. Магадгүй олон улсын хэмжээнд ийм төрөнгөө бодлого явуулах хэрэггүй гэх мэтэр зөвлөсөн байж магадгүй. За Бангимун өөр өмнө Солонгос хүн. Тэгэхээр Бангимуны ажлыг хоригдсноор манер өмнө Солонгостой буюу цаашлаад нэгдсэн үндэсний байгууллагат ямар нэгэн байдлаар яриа хэлцээ хийхийг хүсэхгүй байна гэдгийг харуулах гэж байна гэж үтсэн байна. За мөн өөрөө энэ пуужингийн туршилтыг байн байн үзэж сонирхоод цөмийн хошуутай пуужинтай боллоо гэх мэтээр мэдэгдэж байгаа нь Умард Солонгосын дотоод элитийн хүрээнд болон олон нийтийн дунд өөрийгөө хүчтэй энэ дэлхийн ертөнцийн цөрэн зогсох чадвартай том үдирдэгч гэдэг харуулах зорилготой сэтгэл зүйн маягийн ийм үйлдэл үүсэж магадгүй гэсэн ийм тайлбар бас яваад байгааг үл хэлэх нь зүйтэй баха. За дараагийн мэдээллийг товчхон танилцуулчихъя. Ирэх сард Вашингтон хотод Өмнө Солонгосын ерөнхийлөгч бол айлчлал. За мөн энэ үеэр бас хятадын энэ бүс нутагт аюул заналхийн талаар бол нэлээд ийм нухацтай ярилцсна гэсэн мэдээлэл бол яриад байна. За ялангуяа Америк нэгдсэн улсын цэргийн тагнуулын байгууллагуудын мэдээлж байгаагаар өмнөд хятадын тэнгис дэх маргаанта арлууд болох Спратли арал дээр хятадын айрын байрлах ийм тусгай байгууламжууд барьсан байж магадгүй гэдэг бол ярилд байна. За энийг бол хиймэл дагуулын зургаас харахад бол тэдгээр хятадын барьсан хиймэл арлууд дээр яг л ийм барилга байшин маягийн тийм байгууламжууд баригдсан байгаа нь тодорхой болсон. За хятадын засгийн газрын зүгээс тайлбарлахдаа эдгээр хиймэл арлуудыг бид өөрсдөө байгуулсан учраас юуныг эзэмших хэрэгтэй гэж бол тайлбарлаж байгаа юм байна лээ. За улмаар өөрсдийнхөө эзэмшлийн ийм газар дээр цэргийн болон бусад зориулалтаар барилга байгуулж барих нь манай улсын эрхээ гэсэн иймэрхүү тайлбар өгч байгаа юм. За гэхдээ нэгдсэн үндэсний байгууллага олон улсын нийгэмлэгтгийн 70 хуулийн дагуу хиймлэр барьсан арал дээр арлыг өөрийнхөө нутаг дэвсгэр гэж мэтгэх ямар ч боломж байхгүй гэж үздэг юм. За ялангуяа 70 хуулиар бол хуурай газраас 12 миль буюу 19 км-ийн доторх энэ орон зайг нь тухайн улсын эзэмшил гэж үздэг. Усан хилнэ гэж үздэг. За тэгвэл хятадууд өөрсдөө албаар хиймэл арал барьчихад тэр арлыгаа олон улсын буюу нутаг дэвсгэрийн статустай маягаар мэтгэх нь бол ямар ч боломжгүй гэдэг зүйлийг үл ярьж байгаа юм. За ялангуяа Филиппин, Вьетнам, Өмнө Солонгос, Тайван зэрэг хятадтай газар нутгийн маргаантай байдаг улсуудын хувьд хятадын энэ үйлдэл үнэхээр хэрэг сэтэрч байна. Америк нэгдсэн улсын зүгээс ямар нэгэн арга хэмжээ авч анхаарал хандуулаач гэж бол ярьж байгаа юм билэ. За Америк нэгдсэн улсын болон бүс нутгийн холбоотой улсуудын өгсөн мэдээллэр бол энэ зөвхөн энэ Спратли арал дээр ихэд 2014 оны эхнээс хойш хятадууд хиймлэр энэ арал байгуулах замаар 810 га газрыг өөрөө эзэмшил болгосон. За улмаар үүнийгээ хятадын нутаг дэвсгэрийн нэг хэсэг учраас улмаар цаашлаад Спратли арлыгаа ч гэсэн хятадын эзэмшил гэж мэтгэх нь байна. Тийм учраас үүнд анхаарлаа хандуулаач, сөрөн зогсооч гэсэн иймэрхүү шаардлагуудыг тавьж байгаа юм байлээ. За хөтөлбөртөө анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Маргааш эргэн уулзъя.